сайн байцгаана уу? Сонсож байгаа өдрийн мэндийг хүргэе. Та яг одоо Монголд олсон үнэн бодит гэмт хэргийн талаарх ямар ч хажир авахгүй гэрч шүүгдэж болон шүүх шинжилгээ, шүүхийн шийдвэрийг мэдүүлэхээс хүргэдэг сувгийг сонсож байна. Энэхүү хэргийг сэрэмжлүүлэг болгох үүднээс хүргэдэг бөгөөд нэрсүүд нууцлагдсан байдаг тул та бүхэнд ойлгомжтой байлгах үүднээс түгээмэл нэрсийг орлуулан хүргэж байна. Өнөөдрийн ярих хэрэг маань 2022 онд болсон гэр бүлийн хүчирхийлэлтэй холбоотой нэгэн харамсалтай хэрэг байгаа. Хэргээ дуустал нь сонсоорой гэж хүсье. Тэгээд манай сууг та бүхэнд таалагддаг бол суугаа дагаад хажууд нь байх хонхыг идэвхжүүлээрэй. Тэгснээр та дараагийн дугаарыг маань цаг алдалгүй хүлээн авах болно. Мөн та бүхэн намайг дэмжих хүсэх юм бол үзэж буй видеон дээрээ бас мөн лайк дараад өгөөрэй гэж хүсье. Ингээд шууд хэрэгтэй орцгоё. Шүүгдэгч Пүрвэн Монгол улсын иргэн 1980 онд Хөдөө орон нутагт төрсөн. Хэрэг үлдэх үедээ 42 настай байсан. Эрэхтэй бүрэн дунд боловсралтай, тогооч мэрэгжилтэй, эрхэлсэн тодорхой ажилгүй, урд нь ял шийтгэл эдэлж байгаагүй маань. Холбогдсон хэргийн талаар дурдахад шүүгдэгч Пүрвэн хамтран амьдарч байсан эмэгтэй болох Баярмаад удаа дараа гарах үрж хүчирхийлэл үйлддэг байсан байна. 2021 оноос эхлээд хамт амьдарч байх хугацаанд түүнийг зодож дарамтлагдаг байсан байна. 2022 оны зунж гисэн энэ хүчирхийлэл нь зогсоогүй. 6 дугаар сард хэд хэдэн удаа зодсноос болж хохирогчийн бие мах бодит гэмтэл учирсан байна. Харин 2022 оны 7 дугаар сарын 15-ны өдөр хамгийн аимшигтай үйл явдал болсон. Тухайн өдөр хамтран амьдрагч Баярмааг шүүгдэгч Пүрвэн боомлж амь насыг нь хохироосон байна. Үүнээс нэг хоногийн дараа буюу 7 дугаар сарын 16-нд нэгэн эмийн сан дахин ноцтой хэрэг гарсан. Шүүгдэгч Пүрвэн эмийн сан чимэгтээд хадаас ашиглан халдаж хүнд гэмтэл авчруулсан. Ийхүү шүүгдэгч Пүрвэн гэр бүлийн хүчирхийллийг удаа дараа үйлдэж эцэст нь хүний амь нас хохироосон. Мөн өөр нэгэн хүнд ноцтой гэмтэл авчруулсан хэрэгт тус холбогдсон байна. Амь хохирогч Баярмаа амьд байх хугацаанд хамтран амьдарч байсан Пүрвэд олон удаа зодуулж дарамтад орж байсан нь хожим ил болсон баримтуудаас тодорхой харагддаг. Тэрээр тухайн үедээ болсон зүйлийн талаар цагдаагийн байгууллагад хандаж мэдүүлэг өгч байсан. Түүний өгсөн мэдүүлгүүдэд намайг байнга зоддог, айдастай амьдарч байна гэж дурдсан байдаг бөгөөд энэ нь ганц удаагийн маргаан биш, давтамжтай үргэлжилж байсан хүчирхийлэл байсныг харуулдаг. Мөн энэ бүхнийг батлах гэрчүүдийн мэдүүлэгч байдаг. Ойр дотны хүмүүс хөршүүд нь түүнийг бие мах бодийн гэмтэлтэй, айж сандарсан байдалтай байнга хардаг байсан тухай ярьсан байдаг. Гэсэн ч харамсалтай нь энэ хүчирхийлэл тухайн үедээ бүрэн зогсоогдоогүй, зодуур дарамт үргэлжилсээр байгаад эцэстээ өнөөдөр бидний ярих хамгийн аимшигтай үйл явдалд хүргэсэн юм. Амь хохирогч амьд байх үедээ ийхүү мэдүүлэг өгч байсан бөгөөд тухайн мэдүүлгээс та бүхэн уншиж хүргэе. Амь хохирогч Баярмаа мэдүүлэхдээ хамгийн анх 2021 оны 9-р сарын дундуур хүүхдүүдийн хичээл сургууль орж байсан санагдаж байна. Энэ үед сумруу Пүрвэгийн аав ээжийн гэрт очоод тэндээ цайны газар ажиллаж байх хугацаанд намайг хардаад эцэг эхийнхээ хажууд зодоод гэрээсээ хөөж явуулсан. 2 дахь удаага булганаас дархан дэрээд 14 хонож байхад араас Пүрвэ ирээд над руу залгаад эмнэлэгт эмчлүүлэе гэсэн. Тэгээд бид хоёр уулзаад сумд байх буудалд ороод тэндээ арх ууж байхад хардаад намайг зодсон. Энэ үед миний өмнө зодулсан шарах эдгэрээгүй байхад нэмж зодоод хамаг бие хүүхнээс болж байсан. 3 дахь удаага 2022 оны 1-р сарын дундуур нөхөр Пүрвэ намайг алгадахад хажууд байсан Амра Эрка гэх хоёр найз гэрээс гарч явахдаа цагдаа дуудаад тэрний дагуу цагдаа ирж Пүрвэг эрүүлжүүлээд 7 хоног баримтлагдаж байсан. Хамгийн сүүлд 2022 оны 6 дугаар сарын 2-ны өдөр гэртээ хамт архиуж байгаад нөхөр гадагш гарсан хойно утсан дуугараад нэг эмэгтэй Пүрвэтэй унтаж хэвддэг гээд уурлаатай харна. Пүрвэгээс тэр эмэгтэйн талаар асуухад мэдэхгүй гэж хэлээд уурлаад миний зүүн шанаа хэсэг рүү алгадахаар би Пүрвэ дуурлаад энэ хүүхний өмөрөөд байгаа юм уу гэж яриулахад ахаад цохиж унгаад чи ийм өөдгүү өөр хүн өмөрч намайг зодлоо гээд төхөөд очсон чинь хөлөөрөө салтаа руу жийч гисэн юм хэмээн тухайн үедээ мэдүүлэг өгч яасан байна. Одоо харин шүүгдэгч Пүрвэ болон амь хохирогч Баярмаа хоёрын амьдардаг нийтийн байрны эзнийх нь өгсөн мэдүүлгээс хүргэе. Пүрвэгийн хүн манай нэг тоо төрөнд 5 сард байх өдрийг нь санахгүй байна. Их нэртэйгээ хоёулаа түрээслэж орсон. Намайг өглөө ажилдаа яваад орой ажлаас ирэхэд нэг дугаарын өрөөнд байсан Пүрвэгийн хүн эхнэрийн хамт байнга сохтуу хоорондоо хэрэлдэж маргалдаад байж байдаг. Манай байрнаас гарахаас 10 гаруй хоногийн өмнө эхнэрийгээ зодчихсан байсан. Миний мэдхээр 2 удаа эхнэрээ зодчихсан байсан хэмээн мэдүүлсэн байна. Гэрч жаргалангийн мэдүүлгээс
Надад 2021 оны 9-р сарын дундуур Булганаас дархан руу ирж байна. Нөхөр пүрвэд задуулсан гэж хэлж байсан. Баярмаа Булган аймгаас ирсэн өдрөө манай гэрт хонсон. Хоноход Баярмаагийн бие нэг гуй болон 2 гар хуржигсан сайн явж чадахгүй доглоод байсан. Харин маргааш нь гэрт байхад нөхөр нь уцаар яриад дуудаад аваад явсан. Надад сүүлд буюу 2022 оны 6 дугаар сарын дундуур яг хизээ гэдгийг мэдэхгүй байна. Нөхөртөө задуулчихлаа гэж хэлж байсан гэх мэдүүлгийг өгчээ. Харин гэрш золоо мэдүүлэхдээ Баярмаа манай эмнэлгийн гэмтлийн тасагт 2022 оны 6 дугаар сарын 24-өөс 2022 оны 7 дугаар сарын 1-ний өдрийн хүртэл хэвтэн эмчлүүлсэн юм. Манай эмнэлэгт ирэхдээ нөхөртөө задуулсан гээд нүд нь хөхөрсөн байсан. Манай эмнэлэг твтэж байгаад 2022 оны 7 дугаар сарын 1-ний өдөр эмчилгээ дуусаагүй байхад эмч сэвлэгчэд мэдэгдэлгүй гарч яваад одоо хүртэл ирээгүй мэдүүлгүүдийг өгсөн. Энэхүү мэдүүлгүүдээс харахад амь хохирогч Баярмаа байнгын гэр бүлийн хүчирхийлэлд удаа дараа өртөж байсныг нь нотолж байгаа юм. 2022 оны 6 дугаар сард шүүх шинжилгээний албанаас гаргасан дүгнэлтэнд түүний биед тарих дөргөлд хамрын яс хугарах, нүүр хүзүү, хоолон хэсэгт цус хуралд үүсэн тогтоогдсон. Эдгээр гэмтлүүд нь гаднаас хүчтэй цохилт өгснөөс үүсэх боломжтой хэмээн дүгнсэн. Мөн сарын дараах өөр нэгэн шинжилгээгээр тархины хаван, хацрын яс сүмөрсөн хугарал, нүүрэндээ цус хуралд цулгаргалтай байсан нь тогтоогдсон. Өөрөөр хэлбэл энэ хугацаанд Баярмаа олон удаа зодуулсан нь баримтаар нотлогдсон үлдсэн байна. Эдгээр гэмтлүүдийг тухайн үед амь насанд шууд аюултай биш гэж ангилсан ч хүний эрүүл мэндэд ноцтойгоор нөлөөлсөн хүчирхийллийн бол мөр тод харагдаж байсан гэдгийг шинжээчид тэмдэглэсэн байна. Харин одоо амь хохирогчийн амь насаа алдсан өдөр буюу 2022 оны 7 дугаар сарын 15-ны өдөр юу болсон талаарх гэрчийн мэдүүлгийг сонсон тодорхой хэмжээний ойлголттой болцгоё. Гэрч буюу амь хохирогчийн төрсөн дүүгийн мэдүүлгээс би Баярмаагийн 2022 оны 7 дугаар сарын 11-ний өдөр 15 цагийн орчим наадмын хуушуур авчиж өгөх гээд дэлгүүрээс цааш 2 дахь гудамжны үзүүрт зогсож байгаад хуушуур өгөхөд талигааж өөрөө гарч ирж аваад буцаад явсан. Энэ үед үсээ хусчихсан мөн өмнө нөхөртөө зодуулсан нүүрний гэмтэл нь гүйцэд эдгээгүй байсан. 2022 оны 7 дугаар сарын 24-ний өдөр Жавзаа гэдэг талигаачийн найзтай хамт очоод байшингийн гадна хаалгыг Жавзаа нээгээд бид нар дотогш ороход шалан дээр баахан үгсэн өтний ялаа мөн гэрээс маш өмхий үнэртэж байсан. Баруун талын хувцсны шүүгээрөө очиод нээж үцгэд наагуур нь хүнжил овоолоод тавьсан. Тэр хүнжилний цус хатаж өмхөрж үтсэн байсан. Тэгээд цагдаад мэдэгдэх болсон хэмээн мэдүүлсэн байна. Ингэж цогцыг анх олон хууль хүчний байгууллагад мэдэгдсэн байна. Хэргийн газарт үзлэг хийсэн тэмдэглэлээс та бүхэнд танилцуулъя. Хэргийн газар үзлэг хийх үед маш ноцтой, авжигтай дүр зураг өгсөн байдаг. Шкаф дотор байсан дэр орны давыг гаргаж үзэхэд дотор нь амь хохирогчийн цогцос нуугдсан байдалтай байсан нь илэрсэн. Цогц нь удаан хугацаанд хадгалагдсан, муудсан байдалтай байсан бөгөөд хажуу тишээ хөвтөж хөл гар нь нугларсан байрлалтай байсан байна. Толгойн хэсэг болон биеийн зарим хэсэгт ялзрал явагдсан нь шууд харагдаж байсан. Мөн өмсөж явсан хувцас нь биеийн ялзралын улмаас их хэмжээгээр бохирлогдсон, ар нуруу болон биеийн доод хэсгээр эд эрхтний ноцтой гэмтэл муудалд үүссэн байдалтай байсан нь тогтоогдсон. Эдгээр байдал нь амь хохирож тухайн газарт удаан хугацаанд байсныг мөн хэрэг маш харгис ноцтой хэлбэрээр үлдэгдсэнийг харуулж байсан юм. Цогцост хийсэн үйлчлэгийн тэмдэглэлээс харахад биеийн эд эрхтнүүд ихээр муутсан, яс ил гарсан байдалтай байсан байна. Толгой хүзүүний хэсэгт онцгой анхаарал татах ноцтой байдал ажиглагдсан. Хүзүү нь олос мэт зүйлээр олон удаа ороогдсны улмаас хүзүүний яс салсан байдалтай байсан нь боомлж амь насыг нь хохироосон гэдгийг тодорхой харуулсан. Мөн цээж, нуруу, гарын хэсгүүдэд удаан хугацааны ялзарлын уул мөр илэрсэн бөгөөд толгойн доторх идүүд ч гэсэн бүрэн муутсан байдалтай байсан нь тэмдэглэгдсэн байна. Шүүд амны хэсэгт ч ялзралын улмаас өөрчлөлт орсон байсан нь цогцос тухайн газарт удаан хугацаанд байсан гэдгийг нотолсон. Дархан уул аймгийн шүүх шинжилгээний албаны 2022 оны 8 дугаар сарын 22-ны өдрийн 85 дугаартай дүгнэлтэнд талигаачийн арьс зөөлөн эд ялдарч үгүй болсон тул
зөөлөн идэд гэмтэл тогтоох боломжгүй. Талигаачийн ясанд гэмтэл тогтоогдоогүй, мөн цус болон хотоодны шингэн авах боломжгүй. Ялзарч мууцсан тул итгэлийн спирт мөн цусны бүлгийг тогтоох боломжгүй байна. Талигаач нь баймлалтын улмаас нас барсан байх боломжтой хэмээн шинжээчимч үзсэн. Шинжээчимч мэдүүлэхдээ цогцост үзлэг хийхэд доод үүдэн 2 шүд үгүй байсан. Тухайн шүдний байхгүй байгаад цогцсны ялзарлын улмаас мултарч унсан болох нь тодорхой байна. Яагаад гэхээр амьд ахуйд тэр 2 шүд унсан байсан бол буйл эдгэрч мүлгэр болох байсан. Тэгтэл тухайн цогцсны буйл эдгэрсэн шинж байхгүй. Шүдний байрлаж байсан хэсэг гэмтэлгүй. 2 шүд нь цогцсын ялзарлын улмаас унсан болох нь харагдаж байна хэмээн мэдүүлжээ. Шүүгдэгч нь эмийн санч руу мөн халдан довтолж гэмтээсэн байдаг. Тэр хэргийн тухайд хохирогч мэдүүлэхдээ 2022 оны 7 дугаар сарын 18-ны өдөр нэг давхарт эмийн сан дээрээ ганцаараа байж байсан чинь гаднаас бараан дуу хувцастай, улаан дуу өнгийн подвологтой, хар өнгийн амны хаалт зүүсэн 40 гарч яваа 1 м 60 см-ийн өндөртэй хар арьстай, нүүр нь нэг шалбарсан эрэгтэй хүн орж ирсэн. Тэгээд ихчээ та дугаарлуу залгаад өгөөч гэж хэлсэн. Тэгээд залгаад утсаа аваагүй. Эргээд нөгөө дугаар нь залхаар нь би чанга ирэгчдэр нь тавьж өгөөд ирүүлсэн чинь найздаа 5,000 төгрөг өгөөч би өвдөөд им авах гэсэн юм гэж хэлсэн чинь нөгөө залуу мөнгө байхгүй, мөнгөний боломж алга байна гэж хэлсэн. 10 минутын дараа гаднаас буцаж орж ирээд гаднах төмөр хаалгыг хаагаад орж ирээд та энэ өрөө рүү ор гэж хэлээд намайг амралтын өрөө рүү оруулсан. Тэгэхээр нь би чи ихчээсээ хэрэгтэй мөнгө төгрөг байвал ав гэж хэлсэн чинь та дуугай над өрөө рүү ор гэж хэлээд гараас татаж чирээд унгачгаад өрөөний дэд цонх нээлттэй байсныг хаахаар нь би доод талын цонхыг онгоолгоод орцны үүдэнд хүн сууж байхаар нь хашгираад хүн намайг алах гээд байна. Цагдаа дуудаарай гэж хэлээд эргээд хартал. Тэр залуу хурц нарийн 2 талдаа бариултай төмрөөр миний зүүн хүүхний дээд тал болон гарын булчин хэсэг тус бүр нэг удаа хутгалсан юм хэмээн мэдүүлсэн байна. 2022 оны 7 дугаар сарын 20-нд гарсан шинжилгээний дүгнэлтээр хохирогчийн биед хэд хэдэн гэмтэл тогтоогдсон. Тодорхойлбол зүүн хүүхний дээд хэсэг болон гарын хэсэгт хатгагдсан шарах, цээж хэсэгт зулгаралд, зүүн шуунд цус хуралд илэрсэн. Шинжээчдийн дүгнэснээр хатгагдсан шархнууд нь эр үзүүртэй зүйлээр 2 удаа үлдэгдсэн байх боломжтой. Харин бусад гэмтлүүд нь мохоо зүйлээр үүссэн байж болзошгүй гэж үзсэн. Эдгээр гэмтлүүдээс зүүн хүүхний дээд хэсгийн нэвтэрсэн шарх нь амь насанд аюултайд тооцогдох ноцтой гэмтэл байсан бол гарын хэсгийн шарх нь түр хугацаанд эрүүл мэндэд нөлөөлөх гэмтэлд хамаарч байв. Харин цээжний зулгаралт хөнгөн хэлбэрийн гэмтэлд тооцогдсон байна. Мөн шинжээчид энэ гэмтэл нь цаашид эрүүл мэнд ажиллах чадварт хэрхэн нөлөөлөх нь эмчилгээ эдгэрэлтээс хамаарна хэмээн дүгнсэн байдаг. Ингэснээр пүрвэн зөвхөн гэр бүлийн хүчирхийлэл хүний амь насыг хохироосон хэрэгээс гадна өөр нэгэн хүнд амь насанд аюултай ноцтой гэмтэл учруулсан нь баримтаар хөдлөгшгүй тогтоогдсон юм. Шүүгдэгчийн өөрийнх нь мэдүүлэг шүүхийн шийдвэр дээр байгаагүй учраас шүүгдэгчид оноосын ялын тухайд та бүхэнд танилцуулъя. Шүүхийн дүгнэлтээр тэрээр гэр бүлийн хүчирхийлэлүүлдэж хүний эрүүл мэндэд хөнгөн болон хүнд гэмтэл учруулсан, хамтран амьдрагчаа олон удаа зодож эцэст нь амь насыг нь хохироосон, мөн зэвсгийн зүйл ашиглан гэмтэл учруулсан гэмт хэрэгт холбогдсон. Эдгээр гэмт хэрэгүүдийг нэгтгэн нийтдээ 20 жилийн хорих ялыг хаалттай хорих ангид илүүлэхээр шийдвэрлсэн. Мөн шүүгдэгчийг цагдан хоригдсон хугацааг ялд тооцож хэрэгт холбогдсон эд бүрийн баримтуудыг устгуулахаар болсон. Хохирогчийн хууль ёсны төлөөлөгчид олгох нөхөн төлбөрийн асуудлыг шийдвэрлсэн бөгөөд шүүгдэгчид цагдан хорих арга хэмжээг хэвээр үргэлжлүүлэхээр тогтсон байна. Ингээд шүүгдэж бүрвэн 20 жилийн хугацааг хаалттай хорих ангид эдлэхээр болсон. Тэгээд гэр бүлийн хүчирхийлэл гэдэг бол үнэхээр аюултай. Хэрвээ танд гар хүрдэг бол та заавалжгүй энэ бүх зүйлсийг төвчин хамт байх ямар ч шаардлага байхгүй. Тийм болохоор өөрийгөө хайрлаарай. Тэгээд бид нэр өчнөө одоо ийм харамсалтай бодит кейсүүдийг зөндөө сонссон байгаа. Тэгээд өнөөдрийн дугаар энд хүрээд дуусж байна. Дараагийн дугаараар уулзалтлаа. Түр баяртай.